өнөөдөр ээж аав хоёр Lego-ийн дэлгүүр ороод миний юм харсан юм Lego-ийн Flower-ыг би Instagram-аар харсан билүү. Тэгээм тэтгэнд их дуртай болохоор иймиг цэцэгчөө өөхэд яачдаг болохоор тэгээ ийм цэцгийг дандаа ингэ гэртэй байлаа өрөөндө тавина гэж бодож байгаа. Ям гоё хэлбэр ийм дүрсэн бас өөр ийм цэцэгнүүд. Тэгээд энэ 756 пистэг нь 18 стейшн ас хүн ас барьж хэрэг зүгээр хүүхд тас хийж чадахгүй юм шиг байна. Хэцүү байраа. За эхлэе. Тэгээд монголгоод үзсэн. Манай аав энэ сууж байгаа шүү. Ганцаараа яриад байгаа биш. Аавараа хайрцаг монголохгүй дээ нэрээ. Цаас мэлтүү юм. Тэгээд монголчод аавтайгаа одоо амралтын өдрөөр гоё юм хамт эвлүүлнэ. За хайрцгийн монголоо. Энэ салхас өөрөд чинь чөөрөө хаа нэг нэг юм. Тэгээд заавна. Эхний first step энэ дээрээс одоо эхлэе. Эхнийх нь номер 1-тэй суутын онголгосон. Тэгээ ийм piece number-аа цэцэг юм болоо. Им цан цэцэг дундхыг юу гэдэг? А? Тахур. Им цагаан тахур юм байна. Им дотор хийн. Им гурван цэцэг хийгдсэн. Тэгээ нэг хийн. Нимэгтэй нимэгтэй дэм. Бууцны хэлбэр шиг болчих юм. Гэхдээ им энэ нэг онгон. Дэлгэрээд ингээд дахиад им юм. Дахиад им дэлгэрэх хоёр давхар дэлгэрэх. Нэг нэмний тал авч шиг юм. Тэн цэцэг юм байна. Шинэ бэрэд. Ним нэвчвшидтэй нюхи цэцэггүй юм. Ногоон цэцэг. Ногоон цэцэг. Им цэцэгний хэзүүлэлт нь л байж идэв юм байна. Нэг төрлийн л ургамал. Нэг цэцэг нь ийм боллоо. Нүүр тэнэн. За, үеимиг 54. Эм жижиг нэг цэцэгтэн эм жижиг нь 54 орно гэнэ.
нэг ийм болж байна. Одоо тэгээ ийм нэг дахиад 8 хийнэ. За. Нөгөө хит хийдэл чи. 9 цаг. Сүүлийн том 3 навч. Сүүлийн цэцгийн нэг нь. Үгүй ээ, чиний нэг л ихтэй. Сүүлийн хамгийн сүүлийн цэцэг оруусан нь ингэж хөрөгдөх юм дөрөв цэцэг. За дооса. Одоо бүх цэцгнүүдээ нэг варн хийгээд тэг харуул. Ингээ эргүүлээд харуул цэцгнүүдний инфарны бүкэй болгох.